гаргасан хэд хэдэн төлөвлөгөөг одоо үзүүлье. Нийгмийн төлөвлөлтийн асуудлууд гэж ууцур дээр хөдөлгөөний зохион байгуулах, дэлхийн төхөний ерцэн гормыг өөрчлөх, за тэмдэглэл бусад хөдөлгөөний зохицуулах хэрэгслүүд, тухайн орчинд хөдөлгөөний үйлчлэгцээ бий болгох, за арцын сүлжээ төлөвлөлт гэдэг нь нөхөн гарцуудыг одоогийн байдлаар 28 нөхөн гарцын төлөвлөлөөр зөндөр зөвшөөрөл шаардлага 10 орчим нөхөн гарц хийх шаардлагатай юм зүйлүүд үү. Өрдөм нь яригдж байсан автомашины зогсоол хөдөлгөөнд оролцох цагийн хуваарийг өөрчлөх зэрэг төлөвлөгөөг нийслэлийн авт замын хөдөлгөөний төлөвлөлт зохицуулалт инженерчлэлийн газрынхан танилцуулга дотор өрдөж байсан. Гэхдээ энэ төлөвлөгөө судалгааны хэрэгжилт төдийлөн сайн байгааг өнөөдрийн төгсрөл бидэнд харуулж байна. Шуурхай уралдааны эцэст нийслэл ажлын уялдаа холбоогоо сайжруулж байж асуудлууд шийдэгдэнэ гэж хотын дарга сануллаа. Одоо энэ дотоод бид нар ч уялдаа холбоо авах хэрэгтэй. Гадна талаа бид нар их хурд засгийн газрын төвшөндөө чиглэл чиглийн яам дотоод уялдаа холбоогоо хангах хэрэгтэй. Дотоод ойлголцож чадахгүй. Чи одоо байгаа хилцээр бодлого гаргах гэхлээр бүр ганц шиш төрс. Ийм одоо байхгүй шүү дээ. Тэгээ хилцээний дарга нар нэгээ бас бодлого гаргах. Тэгээ өөрсдөө гүйцсэн гэж байна шүү. Энийг юу гэж болох вэ? Ийм уучраас нийслэлд ерөөсөө тийм зах замраа байхгүй, хямлт байхгүй. Тэгээд ерөнхий төлөвлөгөөний газар дээр одоо барилгын зөвшөөрөл болох юм шиг болохгүй юм шиг. Газрын зөвшөөрөл нь болох юм шиг болохгүй юм шиг. Яагаад болон болохгүй гэдэгтээ тоглоод байгаа гэхэл бодлого байхгүй учраас ингэж байгаа юм аа. Маш тодорхой бодлого гаргаад, маш тодорхой бүтц системтэй оруулж өгөөд ажлын чиг үүргийн маш тодорхой өгөөд ажилчлал энэ дотор ажиллах айлын чадвартай хүмүүс зөндөө олон байгаа. Одоо болдгоо энэ дүүжин гүүр зам маань тавьд юм уу? Эсвэл том том гарсан дээр ингэ дээгүүр доор нь явдаг юм хийд юм үү те? На сумын азраа авар гарсан да юм хийх байхад гордоод байж тээ. Зогсоолоо сайн шийдэж өгч үл тэгэл төвчээр нь багсан да. Адаа тийм төвжрэл боруулахад ер нь тэгэл нэг төр засгийн зохион байгуулалт тийм ээ. Тийм л юм л хэрэгтэй байлгүйтэй тийм. Одоо тэр нэг бүсчилсэн юу гэж яриад байсан тэрэл уг нэг зүгээр юм бол гэж бодсон. Жишээлбэл одоо яах хөөд өнөө 32-ийн тойрог урагшаа одоо нэг 50-ийн гүүч юм уу тийм ээ баруун талаас нь 5 шараас юм уу энэ тэрэгнүүдийг бас нэг бүсчлээд оруулахгүй тийм байвал үн зүгээр юм бол. Дугаарынх нь аюу нөгөө тэг сондгоо тийм ээ тэргээр нь бол болж байна. Тэгээс өөр одоо тэгэл хотод хилжиж л энэ төвжрэл нэрлэх. Би бол одоо энийг зүгээр энэ төвжрэлийг бартал бол өстой нөө тэг сондгоогоор явуулж байвал нэг тэг шиг төвжрэл барсан тариас наан багсахгүй. Ихтэй сургуулиудыг л гадагш нь болгоо арай зэрх юм болох юм болов уу гэж боддог. Нийтийн тээврийн үйлчилгээг шуурхай болгох үүднээс автобусны зорчигчийн карт зэнгэлэг шинэ аппликейшнийг өнөөдөр танилцууллаа. Өөрөөр хэлбэл зорчигчид